За, hi guys. Шинэ бичлэгтэй тавтай морил. Тэгэхээр та нар угаасаа гарчнаас хараад ороод ирсэн байх. Хэдүүлээ энэ удаа болохоор бүр өмнө би бүр дээр үед те бүр дээр үед тоглож ирсэн модоо дахиж оруулсан байна. За, тэгээ харах юм бол ингээд How to Train Your Dragon гээд DreamWorks Animation-ы Minecraft дахь мод байгаа. Тэгээ энэ дээр шууд луу нисэж байна. Тэгээ бид нар өмнө тоглохдоо болохоор бид нар тэр бичлэгэн дээр зорилго нь болохоор Night Fury те. Night Fury одоо шөнийн хилэн одоо олоод одоо Turtles-ийг олох зорилготой байсан бол одоо энэ удаа болохоор How to Train Your Dragon-ы 3 дугаар анги дээр гардаг Light Fury одоо гэрлийн хилэн гэдэг одоо нөгөө нэг Night Fury-гийн ирээдүйд эхнэр нь болдог тэ нөгөө нэг гэрлийн уур хилэн, за мэдэхгүй, нөгөө цагаан өнгөтэйг нь хэдүүлээ энэ бичлэг дээр олно. Тэгээд өмнөх бичлэг дээр бас хэдүүлээ креатив ороод тэгээд креативээсээ сургахад хэрэг болох item бас авч ирсэн бол энэ удаа ч гэсэн адилхан авсан байгаа. Өмнөх дээр хэдүүлээ Night Fury-г сургахад бол Night Vision хэрэг болж ирсэн бол энэ удаа Light Fury-г сургахад бол Invisibility хэрэг болно. Тэгээд яагаад юм болоо гэхээр чи угаасаа Google кинон дээр нэг ая чинь юу гэдэг штэ. Үл үзэгч болоо нисээд идэв штэ тий. Үүлэн дунд мунд гал руугаа пью гэж ороод үл үзэгч болчдөг чадвартай штэ. Луун. За, яг гол зорилго бол хэдүүлээ энэ удаа тийм байгаа. Тэгээд мэдээж чадвал дундуур нөөрөөр луунуудыг тий аль чадхаараа сургах гэж үзнэ. За, тэгээд Light Fury болохоор Night Fury-тэйг адилхан яг тийм нөгөө өндөр цастай мөнх бол одоо мөнх цаст уулнууд юм одоо тэрийг чинь гэхдээ яг ямар биом гэдэг үл би нэрийг мартчихсан байна. Тийм, би бас тийм Minecraft-аас бас ер нь холдоод байгаа гэж. За, ямар ч гэсэн аймар өндөр уултай цастай те тийм газраас Light Fury-г олох боломжтой учраас хэдүүлээ мэдээж сайн тэнэн гэсэн үг. Тэгээ тэнэхэнд бол мэдээж ямар нэгэн байдлаар ганц хоёр луу хэрэг болно. Тэгэхээр хэдүүлээ бас дундуураа ганц хоёр луу сургаад явна гэсэн үг. За, хэдүүлээ ямар ч гэсэн хангалттай хэмжээний чулуутай болчлоо. Тэгээд stone tool-үүдийг хийчлээ. Тэгээд одоо бол мэдээжээр ганц хоёр луу сурах ажилдаа оръё. За, тэгээд луунуудыг болохоор үхэр chicken загасны махнуудаар сургадаг. Тэгээд зарим нь болохоор зодолдоод дийлж иж бас зарим луунууд нь сургах. Гэхдээ хэдүүлээ тэд нартай бараг таарахгүй байхаа. Тэд нар ч юм л аймар ховор таардаг. Өмнө яг хэдүүлээ нөгөө нэг world аймар азтай л хүрсэн байсан л дээ. Гэхдээ би тэр world-ыг нэгтээ нөгөө өмнөх бичлэг дээр аймар олон нээж байгаа. Тэгээд гоё таарсан дээр нь тоглолцсон болохоор. Энэ удаа бол зөвхөн хамгийн түрүүнд таарсан дээр л тоглолцсон л даа. Нээр лууг сурах гэж үзье заяа. Энэ чинь нөгөө нэг бүдүүнээгийн унадаг бүдүүн луу штэ. Би бас өмнөх бичлэг дээр яг тэгж хэлж билээ учраас. За, нэг аяг болохоор үхрийн юугаар сургах гэж санагдаж байна да. За, тийм байна. За, 16% байна. Хэдүүлээ имэйл олохгүй бол ингээд луунууд бас унаад иддэг. Энэ газар бол хониор дүүрэн газар байна. Тэгэхээр хонины мах чинь юу сургаад байдаг вүлээ? Мартцсан шүү. За, ямар ч гэсэн дахиад махаар бол нөгөө нэг пикапын одоо эхнэр тий би одоо нэрийг тааш мартчихжээ. Тэрний юуг сургаад байдаг шүү дээ. Лууг. За, хонгор. Sorry bro. Э зэвсэг урьж гарагдсан юм уу? За, чи залуу надад зэвсэг ерөөсөө байхгүй. Санаа зовох хэрэггүй. За, дурак. Хөөх шүү дээ. За, 24% тэй. За. Гоё байна, болж байна, бүтэж байна хонгор минь, залуу минь. Өлсөөд өгөлтөө, өлсөөд өгөлтөө, өлсөөд өгөлтөө, өлсөөд өгөлтөө, өлсөөд өгөлтөө. Хөдөлгүй. Гүү нөө хоолой урдын шингээ ямар удаан шингээдэг. Над чиг идэл баадаг л байл та. Хонгор минь, хонгор минь, хонгор минь, хонгор минь би зэвсэг бариагүй шүү. Бэжи гиснэс guys. Нээрээ та нарт дуулгах нэг мэдээ байгаа юм байна. За, тэр нь юу вэ гэхлээр ингээд Mobicom болохоор хүрд эргүүлээд ингээд азтан тодруулдаг урамшуул зарласан байгаа. Тэгээд за тэгээд та ямар ч байсан Mobicom-ын app руугаа оронгуут ингээд доошоо ийм урамшууллуудын хэсэг үүдэн шүү дээ. Ийшээ явуулж оруулаад за энэ хүрд эргүүлдэг ийм урамшуул байгаа. За, ийшээ оронгуут ингээд эргүүлээд ав гэдэг ийм урамшуул гарч ирнэ. Яах юм бол та бол ингээд за ер нь яасан ч юм хожино дөө. За, тэгээ ямар ч байсан надаа ямар ч эргүүлэлт ирэх байхгүй тийм үү. За, хэдүүлээ яаж ирэх ах вэ? Гэж дата авна. За, ингээд мэдээж бас дата авангуут энэ урамшуул дээр нэмэгдээд 10,000-аас дээш дата бүр ингээд 2x урамшуул бас зарласан байгаад байгаа. Тэгээд хэдүүлээ ямар ч гэсэн яг би дата болохоор энийг авлаа. За, ингээ авангуут ингээ доор хүрд эргүүлэх эрх идэвхжүүлэх гэх юм байгаа. Тэгээ энийгээ ингэж ямар ч асааж уншаадаг байгаа. Тэгээ асаа нь ойлгомжтой асаа. За, тэгээд мэдээж одоо төлнө. За, яг би шууд MobiPay-ээр төлжээ. За, ингээ харах юм бол би болохоор ингээ эхлэхэд 18 ГБ дата байсан бол одоо ингээ 61 ГБ. Oh my. Юу вэ? За, 2x урамшуул ингэж зарласан байна. 2x урамшуулал зарлаад нийт ингээ 40 ГБ дата надад ороод ирлээ. Oh my god. За, энэ бол хэзээ ч дуусахгүй дата. Хэдүүл энийг одоо жинхэнэ цацсан ш дата гараад. За, тэгээ буцаад ямар ч гэсэн нөгөө урамшуул руу дараад оронгуут одоо надад нэг эргүүлэх хэрэг байна. Хэдүүлээ азаа үзье. За, гоё юм тараасай. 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 Купон дараасай. За Mompi 1000 төгрөгийн купоны ажиллаа. За ямар ч байсан ингээд заавал юм хожинд харах юм бол за ер нь тэгээд заавал юм хожинд би л аз үзчихлээ. Тэрнээс биш бол ингээд бусд нь бол дандаа гоё юмнууд байгаа. За би л жоохон аз үзчихлээ. За тэгээд та нар ямар ч гэсэн орж ирээд бас ингээд эргүүлээд гоё гоё бэлэг хожих боломжтой шүү, guys. Аа bro. За одоо чи болтоос чи за 56-тай байгаад байна л да. Өлсөөд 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 гэж би өөрөө өлсөөд наачлаа. Дурак. Би ингээ идээд би ингээ дурак. За I'm sorry, my bad. My bad. I'm dead. Okay, за байж, don't worry, guys. Don't worry. I'm not dead. Би үхэхгүй. Би үхэхгүй. Би бол ухаантай гүйлэг. Би үхдэггүй юм аа. Тэгвэл ийм зэвсгэнүүд далдын юм байна л да. 59 илүү сайн өлс, сайн өлс, сайн өлс. Би ингээд чамайг ингэж байгаа өөрөө өлсөд байгаа байхгүй юу? Би газ нэг унаж явах юмтай болмоор байна. Энэ бүдүүн чинь унагаадгүй юм аа. Би тийг санаад юм. Идээд өгөөч ээ, идээд ёо, thank you, баярлалаа. За одоо ингээд сургаж гин үү? Аа ёо, за баярлалаа. Сургагчлаа. Сургагчлаа. Ёо, we can fly ёо. Энэ аараараа чадвар ашигладаг юм байна. Удаан дарж байгаад ингээд тавих юм бол дараа тал нь буцаж штий. Онгор минь хоёлаа явна. За нэг бол имэйлгүй учраас намайг бол ингээд нисэж явах дунд бол унагаах боломжтой гэж чинь тэгэхээр хэдүүлээ. Ингэж ниснэ л гэсэн. Би энэ луг авчвал хэдүүлээ бас илүү хурдан нисэх боломжтой. HP эхнэрийнх нь луг авчвал илүү хурдан одоо нисэх боломжтой. За нэг намайг унагааж байгаа юм байна. Нэг бол намайг унагааж байгаа юм байна. Гэхдээ хэдүүлээ бол үхэхгүй. Хэдүүлээ бол бүр ямар ч нөхцөлд амьд гарна. Yeah, let's go. I'm бүр хороо юм а. За хэдүүлээ бол бүр яасан ч үхэхгүй юм байна л. Үу ингээд нисэж байгаа л нисэж байгаа л төс. Яа. Слэ. Слэ. Хэдүүлээ ямар нэгэн байдлаар имэйл олохгүй бол нээрээ жижиг юм байна. Имэйл одоо яаж ч болох юм байгаа юм. Би энэ лууныг сургаж авбар гэхдээ надад дахиад хэрэгтэй. Тэгэхээр надад дахиад байхгүй. Тэгсэн чи дахиад гаргаад өглөө шүү дээ. Хэдүүлээ энэ авирж байгаас үхээр амьтан сайн алаад алаад явъя да. Йоо, тэр нисэж байгааг нь харалтаа. Нэгэ бол гэтээ илүү гоё л харагдаад. Гэтэ яг хэдүүлээ. Арай илүү гоё л болчвол те уулна. Тэгвэл бас гоё л юм. За хэдүүлээ. Яй. Энэ намайг нэг өдөр алах юм байна л да. Тэгвэл ингэж нисэж байгаа л. Йоо, баха амьтад алчлаа шүү дээ. Амар амар хэрэггүй. Эндээс гисэн чи яг үнэ зүгээр блоктой болж авч байгаа юм уу? Үгүй. За явъя. Энэ нөгөө нэг гүйдэг луунууд биш шүү дээ. Нээл луунууд ч амар хурдан гүйгээд өндөрсөрдөг шүү дээ. За тэгэхээр хэдүүлээ болохоор юу хайгаад байгаа шүү дээ. Light Fur-ыг хайгаад байгаа. Тэгээ хэдүүлээ Light Fur-ыг олохын тулд мэдээж Snowy нэг тийм газар олох хэрэгтэй. Oh damn, I'm dead. Let's go. We are dead. Энэ хоёр чинь бол шууд дайцагнадаг хоёр хаа. Тэр хэдүүлээ зөв шууд хажуугаар нисээ явчих дүү. Наа чинь шууд дайцагнаад идэм юм аа. За нэг намайг алах. Тэр хэдүүлээ юу ячаа? Ямар нэг имэйл хэрэгтэй юм байна. Тэгэхээр хэдүүлээ зүгээр ингээл имэйл авчээ. Ямар асуудал байгаа ш. За одоо хэдүүлээ унахгүй. Одоо ингэ хэдүүлээ яг infinity нисэж болно. Ямар санаа зовох юмгүй. За бид нар ниссээр байгаад ямар ч хэлсэн юм юу цастай газрыг бол олчлоо зөө. Оо! Оо! Би утас үзээ байжсан шүү дээ. Оо. Хасах 700, хасах 800, хасах 1800 дээр байгаа юм байна. Нэ гай хэдүүлээ яв. Яс гол ус ус ус. Үй доор дахиад байж штэ. Өө ямар easy юм бэ. За guys, бичлэг ингээд энэ үүнээ дуусч байгаа юм байна гэж. Йоо байж өө. Би тэгсэн ийм газар чих шиг. Хэдүүлээ загас олчиж алах хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгэхээр загас бол далайгаас олддоггүй маа. Тэгэхээр хэдүүлээ буцаж яваад ямар нэгэн байдлаар гол шиг газар олчвол тэгэл болох юм байна. За болох байхаа. Манай луун бүр гаццсан байждаг шүү. GG. За нэш сонгорно. За. Тэгэхээр хэдүүлээ доор байсныг сурах уу, дээр байсныг сурах уу? Алийг сурахгүй. Хэдүүлээ бол нэрээ алийг сургацсан нэрээ. Алан дөө. За хөө. За дээр байсныг сурах чи дөө. Йоо, light бүрий бүр сөө хурдан олцчлоо. За ингээд сурах нэг дамч. Бум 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 бум. За нэг аймар өлссөн байсан юм шиг. За шууд 25 болчлоо. 25 28. 100 болсон. За одоо сургана. Одоо сургана. Одоо сургана. За сургаах та. Аль вэ? Аль вэ? Come on, битгий ёо. Ой, guys, би өөрөө луу болсон юм шиг харагдаад байгаа юм. Яг үнэндээ. Бүр I'm бэ чи ингээ. Титас гэж ордог үлээ юу илээ? Энийг ингээд ийм болгочихно. Одоо ингээд хэдүүлэнгээс нь юу ч гарахгүй. Оо ингээд л би. За окей. Don't worry, guys. Don't worry. Би сая аймар тэнэг ойролцсон, гэхдээ зүгээр асуудалгүй. Би ингээд буцаал ороод би ингээд амьдрна. Нэрээ одоо ямар ч асуудал алга. Би бол нэр immortal. За guys, тэгэхээр одоо харж заяа. Ингэчих юм бол бид нар өөрсдөө луу юм шиг харагдчихээн заяа. Өөрсдөө луу болчихсон юм шиг харагдаад байгаа биз. Тэгээд нисэнгүүд ингээд бид нар өөрсдөө луу болчихсон. Бид нар луу унаагүй, бид нар өөрсдөө луу. Йоо. Йоо, Light бүр чи аймар л та. Өө яг тосонд харж шít. Йоо. За чи энэ чи special чадваруудтай санагдчихээн энэ луунууд чинь. Special ability G-гээр ашиглая заяа. Чи юу вэ? What the fuck? За. Энэ нисэж байхдаа мэдээж яадаг байх гэж бодож байна. А, үл төслөж болсон guys. Let's go. Light дүүргийн чадвар ингэж байгаа түс. Йоо. Хэдүүлээ ингэ луу болсон байгаа даа шүү дээ. Йоо. Түс. Йоо. Гоё юм бэ. Ингээл нисэж байгаа л ингээл нисэж байгаа л үлдсэч болоод доошоогоо шумбаал шумбаж байгаа л түс. Йоо, яаж чад аймар хүчтэй. За шумблаа. Түс. Йоо. Энд нэг луу байна. Энэ шинэ луу юу? Би чамайг өстө харж байгаагүй юм байна. Йоо, Light Fury, let's go. Let's go. За ингээл үл үздэгч болоод. Ингээл цэнэглэж байгаа л. Йоо, ёо, сайн бүр ямар аймар юм арчваа. Йоо. I'm so strong. Чад мангар хурдан нисдэг. Йоо, одоо шумбалт бол нэрээ галзуу. Би аймар гоё явахгүй байна. Ингээд доош унж үхэх гээд ингэж явж байгаад. Аа, вэч. Цэнгэлчлээ. Йоо, гоё. Сэст гоё ирсэн. Цэнэс гоё ирсэн шүү. За вэж. Одоо хэдүүлээ юу ээ зөө. Өөрсдийгөө харагдуулъя. Чээд одоо гоё унана. Одоо гоё тийм байгаа ч тий. За одоо яг ингээд л унасан юм шиг харагдчих шүү дээ. Йоо, ой бич. За яжаарай. За нэш. Лайт бүр юм нааш онгор минь. За цуг үзэгч болохоор харъя л та. За ингэж жигээд удаан дарж байгаад аваад явах гоё. О цуг үзэгч болт юм шүү дээ. Вау. Тэгж ингэж байгаа л пүс. Ганц тэдэрс бүүм бит. Хэн ч дайраагүй. Хэн ч дайраагүй байх тий. Юу болоод энэ маа дахиад нэг орж ирсэн. Яг юу болоод байна? Энэ юу цаан луу вэ? Байхгүй болцсон нөгөө цаан луу чаа. Оо, бүүм. Йоо, юу болоод байна? What's going on? What's going on? Гэнэт цагаан луу гарч ирнэ. Агаар дээр нисчихсэн чинь. Юу болчихвоо? Юу цагаан луу маа? Гээд та нэг тэгс нэг random гээ гарч ирсэн алаа хийчих байгаа. Йоо, let's go, guys. Цэнгэлжил маа. Аа, зөрчсөн шүү. Яас их хэцүү байна. Аа, зүрээ начлаа. Энэ сэнгэлжлээ. Бүм. Цог үгэнэц. За, guys, тэгээ өнөөдөр бичлэг энэ хүрээд ингээд дуусаад, юм мэдээж бичлэг таалагдсан бол like болон subscribe дараарай. Аа тийм, бичлэгээ тэгээд дуустал үзсэн хүмүүстээ л хэлье да. Өмнө нөгөө нэг би юун дээр хаа ямар бичлэг дээр лээ? Brain Rot-ын бичлэг дээр хамгийн гоё коммент бичсэн дээр нь мөнгө өгье хэлсэн байсан шүү дээ. Нэг ч гоё коммент ирээгүй. 400 коммент дээр бүр яг нэг нэг копи комментууд ирсэн учраас би бүр тэгэл хаячихсан байгаа. Тэгээд гоё коммент бичсэн юу, guys. Тэгээд үнэхээр гоё коммент бичсэн лөө нэрээ тоглоомч 5k хийн шүү, guys. За. Тэгээд дараагийн бичлэгээр уулзацгаая. Баяр дээ.